Again, two people had a meeting. Эрхтэрний энэ дугаар та бүхнийг би урьж байна. Тэгэхээр бид нэр амьдралдаа гарцыг байгаад ямар гарц байх вэ гэдгийг бас та байнга л бодож байгаа байх. Миний гарц гэж хэлсэн үгнээс шалтгаалаад. Тэгэхээр гарцыг олох тийм амар биш байх. Яг би энэ сэдвээр хамгийн их гарцны тухай боддог. Магадгүй зарим гарцыг олсон байж болох тэр хүнийг би урьсан гэж бодож байна. Ингээд би зочноо танилцуулъя. Өнөөдрийн миний зочин бол Монгол улсын шатар сайд хурдан гишүүн. Улсын онцгой комиссийн дарга Амар Сайх. Авгыг нь хэлсэнгүү Амар Сайх. Би ингэж бодлоо л да. Хавар одоогийн хавар болж байна те. Хаврыг хамгийн түрүүн Монгол улсын хэмжээнд шатар сайд мэдэрдэг байх гэж би бодож байна. Тэгэхээр танд одоо хавар яг яаж мэдрэгдэж байна? Яг хаврыг бол одоо хамгийн түрүүн мэдэрдэг, хүлээдэг бас одоо дүгнэлт хүмүүс бол би ихээсээ илүү манай малчин одоо нүүдэлчин ард. За мэдээж одоо ард түмний аюулгүй байдал. Амар тайван сэтгэл тэнүүн онцгой комисс мэрэгжлийн хяналт гэл одоо өөрөө чинь одоо мэдээж тийм хавар бол хамгийн их одоо эн чинь нөгөө өвлийн хатуу хүүтэн уур амьсгалаад авч хаврыг хүлээдэг сайхан Монголын ард түмний гоё уламжлал байна шүү дээ. Тэгэхээр мэдээж хавар сайхан болох. Гэхдээ хавар одоо улам сайхан болоосо гэдэгтэй уялдтуулаад хэлэхэд бол ажил хариуцсан хүн гэдэг талаас харах юм бол мэдээж одоо салхи шуурахгүй тий элдв гамшиг осолгүй гал түмөргүй үер усгүй ингээд нэг сайхан хавар болохоор сайхан зуны эхлэл тавигддаг. Тэгэхээр мэдээж одоо хамгийн их санаа зовдөг. Яг одоо бол байдал яг 50 амар байна уу? Ямар шуу байна? Харин одоо сайхан өвлийг үнтэй давлаа монголчууд бид. Хавар их сайхан болж байна. Гэхдээ өөрөө шилэгтэй байна. Цаашдаа бол одоо бас сайхан зун болох байх гэж хүлээж байгаа. Тэг яг хоо би бол хамар сайхан гэж хүнийг урд нь тань л да. Тэгтээ сайж байгаагүй. Тэгтээ бол хэврэл л урдын гишүүн байгаагүй. Нийслэлийн ч иргэдийн төлөөчийн те гишүүн байгаагүй. Тэр үед би өөрөө ч арж яхад бит хоёр бол бас ажил төрөл яриад бас сонирхолтой зүйлээр хоч хөрдөглөсөн л да. Тэр үед байсан тэр үеийн амар сайхан бол миний одоо харж байгаас жоох өөр байна. Эйвүүн өөр. Жоох өөр байна гэж бодож байна. Тийм. Тэр үед бол бит хоёр ярьдаг шиг юм их одоо хөвгөлтэй яриа байдаг байсан. Одоо бол би өөрөө ч ингэж ярилцъя гэж бодоод зургуудыг ингээ харахад ерөөхдөө бол нэлээд ийм дайчин байгаад байгаа мөртлөө нэлээд ийм шаардангуу царайтай хүн байна уу гэж би хаалж харсан байхгүй юу? Тэр ажил нь юу юм бэ? Шатар сайдын ажил юу юм бэ? Уу яг зүгээр одоо амар сайхан гэдэг өв хүн гэр бүл найз нөхдийн өрөөнийгээд эн чинь өөрөө хязгаарлагдвал өөрийн дур зоргоор гэдэг юм уу хүссэн цаг үедээ хов хүний гэдэг агуулгаар найз нөхд гэдэг талаас нь бол арай өөр мэдээж одоо байгаа хашиж байгаа ажил бол эн чинь улс орны хэмжээний бодлого шийдвэр болох болохгүй зүйлүүд өөрөөр хэлэх юм товчхон хэлэх юм бол ажил хариуцлага үүрэг асуудал шийдэл үр дүн гүйцэтгэл гэдэг ингээд нийт хүн амын тий ажил амьдралтай холбоотой улс орны том их ашиг байна орон том асуудал байна гэдэг үгтэй бодлого гэд бас ингээд төрийн өндөр хариуцлагатай холбоочж байгаа үний хувьд нэг талаас нөгөө талаас миний өөрийн бас нэг хувийн зан чанар нөлөөлдөг байж магадгүй яг одоо өөрөө чи асууж байгаа. Ягаад одоо нэг тийм тийм чи хүн шүү дээ. Өөлн нэнэ дуулна. Уурлна. Гэхдээ ажил гэдэг талаас нь магадгүй хит их сэтгэлээсээ ханддаг байж магадгүй. Гэхдээ энэ юу нэг хэцүү ажил уу? Гэхдээ одоо амар ажил гэж мэдээж байхгүй. Амар гэдэг аюул бүх ажил амар. Тийм. А хэцүүгээд хорхиул бас бүх ажил хэцүү. Ажил амьдрал.
ард нь гарах тийм сэтгэл зүрх, итгэл үнэмшил. Тэгээд нөгөө өөрийн бас нэг хариуцлага гэж юм, хувь хүнийч бай, нийгмийн ч юм хүлээсэн хариуцлага гэдэг талаас бол бас мэдээж улс орны хэмжээний асуудал шийдэгч байгаа. Ялангуяа цаг үеийн өөрөө их тийм өвөрмөц гэдэг юм уу, онцлог цаг. Яг наад утгаар нь асуух гэж бодож байлаа л да. Ер нь өнөө ер нь шадар сайд гэдгийг бас нэг талаас бол бид нэр сайн мэдгүй. Тэг ингээд ажиллаж байхад бол хаан л одоо хамгийн төвхтэй байна. Тэнд л өөрөө гарч ирэх ёстой үнийг шадар сайд гэж хэлсэж юм шиг тий. За нэг хөтлийн зэмэндийн үйлдвэрийг авах гэхэд би энэ бас хөцөлдөх ёстой юм байна гэж явж явах юм шиг тий. Эрдэнтийн имлгийг одоо ингээд авчир. Ер нь шадар сайд гэж ямар ажил юм бэ? Ямар Сварны гадны засгийг сайн болгохын төлөө ажиллах хэрэгтэй байна. Тэ. За ирэв шадар сайд гэсэн бол хамгийн таны хийх хамгийн ихний ажил нь өөрчлөлтүүдийг маш хийх хэрэгтэй. Эдийн засгийн өөрчлөлтөйг ард түмнийхээ аж амьдралыг дэвшлүүлэх, цалин хөлсийг нэмэгдүүлэх тал дээр л арга хэмжээ авна. Өмнө онцгой юуны ковидын үед л нэг юуны дарга хийжсэнийг мэдх юм байна. Тэнэс л нэгсэн мэдв. Онцгой юу лээ? Тэ улсын онцгой комиссыг даргалжсэн. Яг го тэр үед бол дайггүй байсан л гэж бодож чит. Ажлаа сайн гайгүй хийдэг. Яг нэг ажил үргэн яг ямархуу юу байдг болохоор үргэн сайн мэдх болохоор сайн хэлж мэдхгүй л байна. Тэ. Ер нь улсын хурлын гишүүдийн альбом тушаал яг ямар ажил хийхдэг эрэгдмэг хэлдэг. Мэдх хэрэгтэй л дээ. Яг го ерөнхий юу нь бол хууль батлах ёстой л гэж бодож чит. Хууль батлах ёстой. Гэхдээ тэр нь одоо зөв одоо нэг амьдрал дээр яг нэг хэрэгжээд ингээд хүн болгоны амьдрал одоо хүртэнчтэй нэг гой нийгэм бүтээхин тулд нэг тийм зөв хууль гэх юм уу одоо тэхин тулд одоо янз бүрийн мэдлэгтэй байх хэрэгтэй л гэж бодож чит. Хуулийн төвшөнд одоо тий одоо юу гэх санхүүгийн мэдлэгтэй хүмүүс ингээд олон талын тийм мэдлэгтэй хүмүүс хоорондоо тэнцэн цуглуулж чинь ингээд ярилцаж ингээд зөв хууль гарах тийм байдалтай л байх хэрэгтэй л гэж бодож чит. Шатар сайд бол тэгэл нэг хууль батлангууд тэрийг нэгэл хэрэгжүүлэх үүрэгтэй л. Чи шатар сайд бол хамгийн эхлээд ямар ажил хийсэн? Хамгийн эхлээд үү? Ямар ч тас ингэдэг нэг татварын хуулийг хамгийн нэг хөнгөлж байгаа нэг ажлын ихэд хамгийн тохиромжтой болох. Та Монгол Улсын шатар сайдыг ямар ажил хийдэг гэж боддог? Өмнөдгүй шүү дээ. Та хэрвээ шатар сайд байсан бол юу хийсэн? Тэгэл яг уу мэдлэгтэй юм чинь хөгжүүлэх гэж л үзэн шүү дээ цэцүүлсэн. Тэгээ мэдээч тэнд уусаа 76 шин төлөөлөл очсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр төлөөлөл очсон. Тэрнээс нэг сайт гаргаад шатар сайт гаргацсан гэхээр тэгвэл нэгтгээ цогцоолох л ах та тэр хүмүүсийн 76 гишүүний бодлогын юм уу? Өөртөө тойрогт хэрэгжүүлж байгаа чиг үүргэдийн нэгтгээ цогцоолох ч юм уу? Эсвэл хурлаас гарсан шийдвэрийг одоо хэрэгжүүлэхтэй холбоотой ажиллаж байна. Тийм л ах. Тэрэн сайг үнэн нарийн болсан мэдгүй. Та шатарсаад ирсэн бол юу вэ? Таны хамгийн ихний ажил. Мэдгүй чиг үүргэний мэдчээл юм их бах та. Тэгэхээр одоохондоо мэдгүй болохоор их мэдгүй байна. Шатар сайд засгийн газрын бас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг нэн төрөнд шийдвэрлэх онцгой байдал цэрэг цагтаа за гих мэт улсын онцгой комиссийн зэрэг чиг үүргийн ийм албатын үйл ажиллагааг хариуцдаг. Тийм шуурхай чиг үүргийн өргөтэй албан тушаалтан гэж үздэг. Бол ямар ажил хийсэн? Энэ хамгийн их ажил. Нэ төрийн албач нь тэр тусмаа өндөр дээд албан тушаалын өвч нь яг тэр хүнийхээ тэр албан тушаалтны хийх чиг үүргийнхэн дагуу ямар ажлын үүрэг гүйцэтгэх нь тэрний дагуу хийгдэн штт. За өндөр дээд албан тушаалтнууд одоо ямар албан тушаалын ажлын байрны тодорхойлолттой байдгийг бас сайн мэдэхгүй байна. Төрийн захиргааны албан хаагчнаар бол одоо төрийн захиргааны ангиллынхаа дагуу бүгд ажлын байрн дээр тэр тухайн хүний хийх чиг үүрэг ямар одоо чиг үүрэгтэй гэдгийг нь тодорхойлсон байдаг. Яг тэр чиг үүрийнхэн дагуу үйл ажиллагаагаа явуулна. Гэхдээ тэгэл юуныхад ажлыг хийж байгаа вэ? Өөрийнхөө ажлыг л одоо улс орны хөгжлөх гээд хийж байгаа хэрэг гэж бодож байна. Яг чинь ямар ажил? Сайн мэдгэв үү? Нэг судалдаг болохоор. Та хэрэв шатар сайд байсан бол ямар ажил хийсэн?
Гэхдээ тэгэл Монгол хүмүүс яг өөрийнхөө нэг ажлын одоо үүрэг чиглэлийн дагуу ажиллах хийх байха. Тэгж л бодчих. Тэрнээс одоо яг дээшгээ нэг одоо тэгэд ард иргэд өөрсдөө улсаа хөгжүүлэхин төлөө нэг сайн зүтгэл нэгдэж чадвал гэж бодож байгаа. Тэрнээс ингээд баян сүмжлээд байвал бас хэцүүлэх гэж боддог. За, баярлалаа. Ямар ч нэгэн нэг улс орныхоо яг хийх улс орондоо хийх зтэй үүрэг ажиллагаа хийх. Тэгэхээр нөгөө иргэдтэйгээ хамгийн түрүүнд тулж ажиллах байсан баха. Баярлалаа. Мэдхгүй, сайн мэдхгүй. Би яг улс төр эддэг болохоор мэдхгүй. Яаж ч одоо юу паркта ногоон байгуулалт тавьдаг ч юм уу тийм санал мал гарах байсан. Шадар сайд байгаа мэдэхгүй шүү дээ. Яг алтан ч үгүй. Тийм мэдэхгүй. Шадар сайд ямар ажил хийдэг вэ? Мэдэхгүй. Ямар хүн байдаг? Мэдэхгүй наа. Гоё хоо шадар сайд зүгээр альбан хуулиар бод гэдэг юм уу альбан агуулга хэллэгээр бол ерөхийн сайдын орлогч. Аа. Яг юу хийдэг вэ гэдэг талаас нь бас хүмүүс зарим нь бас асуумар л байдаг байх л та. Уу яг тэгэл одоо бүхэл асуудалд шаарлалтаа цаг үед нь орох ёстой. Аа. Мэдээж салбарын сайд нар байна. Аа. Салбарын одоо сайд нарын хариуцсан гэдэг юм уу яамт хамгийн газруудын хариуцсан ажил үүрэг дээр асуудал хүндрэлтэй зайлшгүй оролцох шаарлалтаа зүйлдер бол оролцож явдаг. Аа. Оролцохгүй ч байж болно. Аа гэхдээ оролцохоос өөр аргагүй тийм нөхцөл байдалд оролцож дэмжлэг тулцаа үзүүл шийдвэрлэх хэрэг нь засгийн газрын бүхэл ажилд л оролцох шүү дээ. Аа гэж ойлгож бол ер нь. Гэтэл сайн гэсэн мөртлөө яам бол байхгүй шүү дээ. Бүтэц зүйл бас байхгүй тий. Тий, яг одоо нэг яам гэдэг дагнаад явахаар салбарын сайдын асуудал учраас одоо шатар сайдын хувьд нэг дагнасан тийм яам гэж хариуцсан зүйл байхгүй. Аа хэд хэдэн агентлагууд бий. Аа шудруулцтай хэрэглэгчийн төлөө газар за тэгээд мэрэгжлийн хяналтын газар стандарт хэмжилт зүүн газар тэгээд засгийн газрын бодлого шийдвэрийг хэрэгжүүлэхэд л ер нь бүх талаас нь шаарлалтаа газар нь оролцож шийдвэрлэх л шаарлалтаа гэдэг. Яг саяны ажлыг өнөөдрийн нөхцөл байдал тавих юм бол өнөөдрийн шатар сайд гэж одоо яг ямар хүн байгаад байна. За мэдээж ковид гээл одоо ингээл тэ. Гоо яг тэгээд цаг үе өөр ковид ковидос бас нэг харьцангуй гайгүй өнгөрч байгаа үед бол бас олон улсын энэ бүргэлдөөн сөргөлдөөн гээл түүнээс үүдсэн одоо манайх чинь бас нэг хоёр том гүрний дунд байдаг тий. Гэхдээ хил гайл урц гарц гээд бас давуу тал олон ч сул тал бас их байна. Түүнээс үүдсэн одоо хүндэл бишээ зөвхөн манай улс чигтгүүдээ юм тэгээд дэлхийн нийтээрэл ямар гүй цаг үед бүгд л энэ ковидтэй тэмцэж хүндрэл бэрхшээлийг давж дахиад эдийн засгийн хүндрэлийг даван туулах бас нэгэн тэнд болж байгаа хүндрэл бэрхшээл олон улсын нөхцөл байдлыг тааруулж одоо өөрсдөө дотооддоо шийдлээ гаргах дотоод нөөц болцоо дайчлах тий гадагшаа одоо гарч байгаа хүндрэлтэй бэрхшээлтэй асуулуудаа чигчлэх гадаа дотоод хүчин зүйлүүд гэдэг байна. Түүний гадаад хүчин зүйлүүд гэдэг нь яг манад ямар хүндрэл учруулдаг вэ? Тэрийг бид багсахын тулд дотооддоо юу шийдэх юм гээд ингээд нэг түүхэн цаг үе гэж хэлж болно. Түүхэн цаг үе. Магдгүй урд өмнө одоо тохиолдож байгаагүй те 30 40 жил магдгүй хагас 100 жил 50 жил тохиолдоогүй тэгсэн мөртлөө дараагийн одоо 50 100 жилд бид юунд бэлэн байх ёстой бай гэдгийг мэдрүүлсэн, ойлгуулсан том одоо сургамж туршлага болсон ийм цаг хугацааг цөөхөн монголчууд бид бас хамтдаа даван туулж энэ л гэж дүгнэж байна. Таун том зургаар юм байна тий. А хуу хүнийхээ хувьд ер нь бол би бол зүгээр миний таних амар сайхан гэдэг хүн их хэцүү үед энэ ажиллаж энэ даа гэж зурвасхан бодол надад байдаг л да. Ягаад шатар сайд болох шийдэл хийв одоо хуу хүнийхээ. Сайн ярьсан бүх нөхцөл байдлыг үнэлэхэд ямар ч хүний бодлоор энэ бол хамгийн хэцүү ажил санагдаж штт. Тэ. Амаргүй шүү ер нь тий. Өөрөө шатар сайд болоход ковид Монголд аль хэзээ эхэлсэн байсан. Тэ. Намайг хотын дарга байхад л эхэлсэн. Эхэлсэн л дээ, тэ. Тэ. Тэгэл шатар сайд болоход бол бүр одоо нэлээд хүндхэн асуудал тулсан. Эд өрнөс. Эд өрнөжс үү. Эд өгцсөн. Тэр үед хамгийн галуун зэг рүү орох шийдэл яагаад хийчихв? Гэхдээ яг би одоо хувь хүний шийдэл гэхээр төрүүлээд бас
энэ ажлыг нэг ашиглах талга туршлага гэдэг юм уу? Бас нэг боломж байна да гэж нөхөд нам за тэгээд энэ бас манай төрийн удирдлагууд харсан учраас үүрэг үүрүүлсэн л гэж бодчих. Улс төрийн карьер хийж байгаа хүнд бол энэ чинь бас нэг талтай эрсдэл шүү дээ, тий. Бас энэ чинь айгүй хэцүү ажил. Тэгэл хүнд цаг үед одоо эрсдлийг туулж давж тэгээд ард нь гарахын төлөө зүтгэж улс орныхоо төлөө гэдэг юм уу, төр ард түмний өмнө үлээсэн үүргээ биелүүлэхийн төлөө зүтгэж чадахгүй бол одоо улс төрж гэж явах хэрэг байхгүй гэж үзэж байгаа шүү дээ ер нь, тий. Амур сайхан гэдэг хүн бол тайквондо спортер хичээлдэг, тий. Тэгээд тайквондогийн үндсэн одоо нөгөө философи гэхээс илүү одоо тактик нь болохоро хурд, самба, цаг алдаж болохгүй. Энэ өөрт ч одоо хэрэг болж байна энэ ажилд. Миний бодлоор энэ нэг зарим нэгэн тактикийг бас ашигладсан болов уу гэж зүгээр бас бодож байна. Тэгээд хар бүс гэдэг чинь бас нилэн хөдөлмөрийн үр дүнд би одоо авах зэндаа үздэй, тий. Тэгэхээр тайквондо гэдэг спортын мөн чанарыг бас ажилдаа ашиглах тийм боломж гарах уу? Уу яг нэг юм мэдээж одоо чиний үзэл бодол чамайг өөрөө чинь бүтээдгээ гэдэг хэрэг тий. Тэгэхээр үзэл бодол гэдэг бол дандаа одоо амьдралын туршлага. Бид нар чинь нэг хүн гэдэг бол байгалаасаа нэг тийм байгалийн дадал зуршил тий. Амьдралын явцад сурдаг, мэддэг дадлага, туршлага гэдэг зүйлээс өөрөө өөрийгөө бүтээж явдаг. Түүгээрээ дамжуулж одоо ажил амьдрал зорилго тэмүүлэлээ гүйцэтгэдэг ч байдаг. Тэр нь харин хувь хүний шинж чанартай байх уу, нийгмийн шинж чанартай байх уу, эсвэл нийтлэг байх уу гэдгээс. Тэгэхээр мэдээж одоо миний хувь хүн амар сайхан болж дээрээс нь цаашаа өнөөдөр энэ төвшөнд одоо альва асуудалд өөрийгөө сорьж явахд бол энэ бага насндаа сурч ирсэн туршлага гэдэг юм уу, спорт энэ тий, сонирхол, хобби гэж хэлж болно. Тэгээд энд хурд байгаад байна тий. Хурд бас хавхаалцсан ба байгаад байна. Бас цаг алдаж болохгүй тийм мэдрэмжүүд байна тий. Спорт ч гэсэн бас л тэмцэл шүү дээ тий. Тэгэхээр би тэрний тэмцэл тодорхой хэмжээгээр шадар сайдын одоо ажлын давцсан дээр ч гэсэн бас тодорхой хэмжээгээр өөрөөс чинь шаарддаг юм шиг санагдаад байна. Ер нь хурд, мэдрэмж, одоо гүйцэтгэл гэдэг гурван эмчил хамгийн чухал шүү дээ. Ялангуяа ковидын үед бол бидний сорьж ирсэн юм бол цаг алдаж болохгүй. Цаг алдаж болохгүй хурд, дээрээс нь уян хатан байдал. Нэг шийдвэр гаргачлаа гэхэд тэрэндээ одоо ингээд хатуу зогсож гэнэ гээд тэр нь аль хэдийн цаг хугацааны хувьд өөрчлөлгөөс өөр арахгүй юм эргэлтэнд орцсон үед бол бид нар тэгээд яваад иж болохгүй байсан байхгүй. Ер нь бол ковид чи өөрөө хүн урдан өнг зүсээ өөрчилж ийсэн тий. Нөхцөл байдал үндсэндээ өдрөөр биш, сараар биш, бараг цагаар хоногоор ингэж хэмжигдчихэлсэн шүү дээ. Тэгэхээр мэдээж тэр тэрнтэй адилхан олон зүйл хүний амьдрал тохиолдож байгаа, ажил тохиолдож байгаа тий. Тэр бүхэнд бас нэг тийм хөрөөх чадвартал ингээд яг тийм байх хэрэгтэй гэхээсээ илүүтэй уян хатан дүрмэн шуурхал байх. Ковид үед өөрөө ч юм барьж байгаа хамгийн том, хамгийн гол тактик нь яг юу байсан бэ? Мэдээж мэрэгжлийн байгууллага бол бас өөр саналуудыг хилжилсэн бах тий. Хамгийн гол зорилго гэдэг юм уу, тактик нь эцсийн үр дүн. Өнөөдөр маргааш гаргасан шийдвэрээс үүдэлтэй бид ямар хугацаанд ямар асуудлыг шийдвэрлж тэрний дараа ямар үр дүнд хүрэх үү гэдэг. За энхийн тулд бол мэдээж одоо олон арга тактикуд тухайн цаг үедээ зөв гэж хэлсэн арга хэмжээнүүд маш авч хэрэгжүүлсэн юмнууд бий. Өнөөдөр бол нэг 100 үргүү одоо юу байна те, өвчлөл байна гэсэн тоо бид нар харлаа л да, хамгийн сүүл сая хараад те. Тэнийг одоо нэг хагас жилийн өмнөх тоонд харьцуулах юм бол энэ хэдэн 100% буурсан л байна л да. Одоо үйл ажиллагаа гэдэг юм уу, авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүн. Иргэд маш идэвхтэй оролцож вакцинтай амрагдсан. Засгийн газар маш шуурхай ажиллаж их хүнд нөхцөлд вакциныг татаж явсан. Дээрээс нь аж ахуй нэгжүүд бас их санаачлагтай ажилласан. Үндсэндээ нэг 5 стратеги гэж хэлж болохоор алхамуд хийсэн. За эхний үед бол ерөөсөө нөгөө эмч байхгүй, тариач байхгүй, маскч байхгүй тий. Ковид гэдэг нөхөр чинь ер нь хин бэ гэдгийг танихын тулд тантал тэр нь зөгцсөн
хариу үйлдэл хийтэл бол хил хаахаас өөр ямар ч боломж байхгүй л нь шүү дээ. Монгол Улсын хувьд бол цөөхөн хүн амтай хичээдэг байх нь л чухал шүү дээ. Би нөгөө дахиад нөгөө тайкондо гэсэн бодож ил л да. Тайкондогийн дараагийн нэг тактик нь бол байнгын давших гэсэн нэг тактик байна л да. Хөрөлөл нөгөө өрсөлдөгчтэй ямар нэгэн боломж олохгүй те давших. Тэгэхээр таны тактикт бол ер нь ямар ч нөхцөлд давших ёстой гэсэн бодол байдгүй. За ер нь би бол өөрөө чи оронд байсан бол би өөрийгөө бодож байна л да. Ямар их тэр том шүүмжил, ямар их одоо энэ за одоо зүгээр тайкондо гэж бол маш их цохилд ирж шít бас нэг тал та. А гэтэл эргээд харахад миний даалгавар айгүй их байж штэ. Аа. Ковид. За тэгэл хилгайл. Жил бүр таймгүй их юм байж штэ. Аа. Яаж амьдүлдэх үү гэж бодохоор санагдаж штэ бас. Яг зүгээр хувэ бодвол ингээд бие хүмээс уучч болно штэ. Аа. А тэгтээ тихгүй гэж тангараг өргөссөн төрийн ал байгчд байхгүй юу? Аа. Туулж байж. Аа. Сүрж байж. Одоо хүн цаг үеиг давж тоглоно шүү дээ. Тэгээ намайг харж байгаа хөл бүтэн ард түмэн биш шүү дээ. Аа. Надад итгэл хүлээл гэсэн бас одоо хамтран зүтгэгчэд иргэд олон нийт одоо Монголын ард түмэн байгаа цагт үе бол өөрийнхөө бүх хүч нөөц болцоог дайчилж ажиллахаас өөр аргагүй юм нөхцөлд бол бид ухрах хэрэг байхгүй. Асуулт сумаар л одоо яг манай үзэгч гэсэн бодчих магад. Шатар сайд юу н ашигтай юм хүүхэд? Ашигтай ажил юм уу? Ашиг харж ажилтдаг ажил гэж албан тушаал байж болохгүй шүү дээ. Өөрөө маш сайн мэт чи. Ийм нэг ойлголт өгдөн шүү дээ. Ямар сайн дараа. Хүний төлөө гэдэг нэг үг байна те. Монгол хэлэнд байна те. Та энийг юу гэж боддог вэ? Зарим нь одоо ингээд би ч одоо ямар хүний төлөө төрсөн биш дээ. Гэхдээ нэг хэлэх үг байна те. Мм. Би өөрөө хийж байгаа ажлыг хүний төлөө гэдэг үгийн бас нэг мөн чанар байна гэж бодоод байна л да. Та хүүхдийн хавьд хүний төлөө гэдэг үг юу гэж боддог вэ? Гэхдээ ер нь тэгээд хүний төлөө сэтгэл зүрхээ гаргаж зориулж чадахгүй хүний төлөө зүтгэж чадахгүй бол хүн гэж байхын утга учир байхгүй бол. Тэгээд орчин үед энэ алдагдчихэв үү мөн чанар нь? Гэхдээ яг одоо амьдралын хэмнэл тэгээд энэ орчин нөхцлөө дагаад ер нь бол нөгөө шилжилтийн замналаар л явж байгаа. Гэхдээ монголчуудыг авч үлдэх, аварч үлдэх урт хугацаанд орсон тогтнох гол үндэс суурь нь бол ерөөсөөл бивэнийг гэсэн хүнлэг сэтгэл. А тэр нь бол зарчим дээр тулгуурсан байх шээ. Бас нэг хил хязгаар та зааг ялгаат тийм. Тэгэхгүй бивэнийгээ бодож ийн гэдэг ажил хийхгүй залхуурч хэвтээд аав ээжийнхээ гарыг харж тэтгэврийн сурж амьдраад хариуцлага үүрдэггүй. Аа тэгсэн мөртлөө тэрийгэ зүвтгэж ойлгоод намайг харж үтсэнгүү тэрнийг харж үтсэнгүү гэдэг нь хөдөлмөртгөл өстө. Энэ хоёрын хооронд чи асар их ялгаа байхгүй. Тэгэхээр энэ
монголчууд ер нь бид нар ямар замуур явагдаж байна вэ? Ямар ирээдүй бидний хүлээж байна гэдэг бол өнөөдрийн энэ цаг үед ажиллаж амьдарч байгаа бид. Хойч үедээ үр хөвгтүүдтэй зүгээр нь харагдаад хэлбэр төдий биш үлгэрлээд ажиллаж амьдарч чаддаг ийм л нийгмийг бүтээж чадах юм бол бидний одоо хамгийн том эрх ашиг тэнэл байх гэж бодож байна. Одоо баг чөлөө цаг гэж юу нэг төвл байхгүй юм шүү. Тэгэхээр өөрийн мэдлийн цагийн хуваар их багтаа байдаг болохоор чөлөө цаг одоо ингээд зүлчих хонс оруулаад нэг body building интерьер бас яваал нэг одоо чинь сунихаар хэд сунэж ийн гэдэг авлаа. Гэвг нэг одоо өглөөд бол нэг 100 явчихдаг юм аа. Одоо ч гэсэн тий. Яг хөө тэгээ заримдаа бас алддаг байна. Тэгтээ бас багсаг юу яана хөдөлгөөн бас огт одоо их ол нөгөө багасаа хөдлөөд сурцсан. Тий. Дасга сургууль хийгээ сурцсан учраас бас тэрийг явуулаад байна тий. Тэрийг бас жоо саналцах маяг та. Аа. Тэгтээ огт тайчж болохгүй шин чи яг ачгүй байна тий. Аа. Тэгээ хэдий ч гэсэн одоо өөрөө өөртөө шалтгаг өгвөл амжихгүй байх чадахгүй байх гэдэг бол одоо би зас чадах суугаалах маягтай юм байна тий. Тий. Тэгээ ер нь уг нь бол одоо нэг хувийн ажихуй бизнес эрхэлж байхад бол мэдээж чөлөө цаг гэр бүл найз нөхдөгөө чөлөө цагаа өнгөрөөн бас дасга сургууль бэлтгэлээ хийчин сонирхсан зүйлүүдээр бас жоохон оролдочихно. Аа. Одоо бол тийм байхгүй болчиход байна шүү дээ тий. Яг нь ер нь бол гэр бүлийнхэн ч юм бол мэдээж өөр чинь дэмжиж лагаалах л та одоо энэ хариуцлагатай ажил. А ихтэй гомдлох юм байх юм уу? За нэг айхтар гомдлоод одоо ойлгодог хүн ухраас бол нэг гомдлоод ах асуудал байдаг юм дөө. Аа. Гэхдээ эн чинь бас амьдрал. Аа. Гэр орон үр хөвгтүүдтэй зүгзэгдэж харагдаж цаг цагаа. Аа. Гаргаж айл болох энэ чинь бас нэг дурсамж сайхан цагийг үлдээж явах бол болохгүй шүү дээ тий. Тэгэхээр эрүү болох бас сансны зоргоор болохгүй байна. Аа. Тий. Одоо тэгэл хүүхдүүдтэй уулзахдаа бас жоохон юм сургаал бас айлднас дээ одоо тэгэл. Гэхдээ одоо айлдахгүй бол болохгүй шүү дээ тий. Гэхдээ айлдахаасаа илүү бас сонсохыг хичээдэг. Аа. Хамт байж чадаагүй байдг юм уу байх боломжгүй цаг хугацаага нөхөгч гэдэг юм уу тий өөрийнх нь үжил бодол санаа оноо хүсэл зорилго тэмүүллийн бас сонсож дэм тус болох талаас нь ярилцсан аа бас. Аа. Тий. Санж нь одоо нэг үг вэ шүү дээ нөгөө. Аа. Цаг хугацаа хурдан өнгөрхийн тэгээ байгалийн гэрэлд одоо их нэр хүүхдээ харж чадахгүй явсаар байгаад хэдэн жил болчихлээ. Сая нөгөө нэг ковид дээр юу л гэр бүлийнхэнтэйгээ танилцсан чи их сайхан хүмүүс байдсан юм байна гэсэн юм болсон байдаг шиг. Огт болцоогүй. Тий. Тий. Уцчлаа гээд. Тий. Санж нөгөө нэг танай компани нөгөө нэг Холливудтай нэлээд холбоодох тааж үзчихсэн тий. Тий шүү дээ тий. Тэр их гоё үйл явдал байсан тий. Тий. Тэр түүх тэр ер нь ямар тэр чин анх би нөгөө Америкт сурж байхдаа Стивен Сиглийг Монголд авчирсан тэгсэн тий. Тий. Нэрээ наадах чин сонь түүх байна. Наадах чи ийм түүхтэй байхгүй. Одоо Америкт сурж ирсэн. Тэр үе чин эд бас өөрөө зүг би амгаалах урлаг мурлаг кино урлаг мурлаг гэдэг юм их сонирхдаг судалдаг байсан. Тэг 95 онд анх би Америкт очиж нэг хоёр юм уу тод сандыг. Нэг нь Стивен Сигел руу захиа бичиж байсан. Аа. Тэг өөрөө бичсэн байх нь ч захиа бүү, тий. Тий, 95 онд. Одоо сүүлд Лос Анжелест очихдаа тэр Hollywood Boulevard гэдэг бай. Аа. Тэнд байдаг тэр студийнх нь гадаа очиж зогсоол. Аа. Тэгээд ер нь бол ингээд Монголоос ирсэн юм бай оюутан байгаамаа. Тэг энэ одоо кино урлагт одоо та бүхний хийж байгаа ажил одоо кино байнг үзтгээ өөр чинь. Аа. Тэгээ Монгол одоо Чингис хаан кино хиймээр байна аа өртө чинь. Одоо кино хийх бодолтой байсан шүү дээ хоёул ер нь бол тий. Тий. Аа. Тэр яасан гэхээр манай нөгөө Гавьяат найруулагч Эрдэнэ бол мөн шүү дээ. Аа. Чингис хаан кино хийнэ гэдээ бас нэг зохиол бичсэн. Аа. Ер нь бол гэдэг нэг тийм сонсогдчихсэн тэр үед. Аа. Тэгээ манай гэр бүл ахмах тэгээ ярьж байгаа. За ер нь энэ киног хийх тал дээр ер нь ажиллаул яасан гэдэг. Аа. Тэгээс Сигал руу захиа бичсэн. Аа. Тэгээ хариу байхгүй. Тэгээд гадаа нь очиод студийнх нь гадаа очиж зогсдөг, завчлаа, завсралаа, усралаа. Аа. Гур зоригтойгоор яасан гэж тийм үү, таарах нь уу, яах нь уу гэдэг. Тэгээд баг 2 жил шахан болсон. Тэгээ 97 онд нэг төвд бариачаар дамжуулж. Аа.
одоо тосоон жилт амьдэрдэг. Тэнд холыгуудын нөгөө одуудыг үздэг, хардаг, суц муцыг барьдаг гэд нэг Монгол их нэртэй. Нэг төвд эмч байсан. Лувсан гэд. Тэгээ тэр хүнээр үзүүлдэг гэдгийг сонсоод тэгээд нөгөө үедтэй ч юм уулзалтаа тэрийгээр нь дамжуулж анх одоо 97 он танилцчихсэн. Тэгээд гэрмэрт нь очоо цуслан муслан дээр нь очиж явдаг наашаа цаашаа гээд ингээд нэлээ яваад тэгээд хамтарч кино хийхэр болоод Чингис хаан гэдэг кино юм аа Монголд. Тэгээд Эрдэнэ болгон авиат найруулагчийг очиж Лос Анжелест очиж гэрт нь уулзуулад танилцуулаад тэгээд нэг Америкийн кино зохиол бичдэг хүнтэй нийлүүлж кино зохиолыг бичүүлээд. Бүр зохиол нь бүр гэсэн болцсон байсан. Тэгээд тэрийг санхүүжүүлээ гээд манай компани одоо гадны компаниудтай хамтарч Гонгийн компанитай хамтарч санхүүжүүлээ гээд тэр үед 30 сая доллар гээд. Тэгж яваад явсаар байгаад нөхрийг Монголд өрн нэрн гээл ингээл завтаа завгүй кино зураг авалттай их хэцүү мэцүү гэж явсаар байгаа. Тэгээ 2001 онд Монголд ирсэн байгаад нөгөө Бээжинд ажиллаж байхдаа. Элчин сайдын яамд ажиллаж байхдаа 2001 онд бүх юмын зохион байгуулаад одоо манай компани өөрлөхөөр Монголд анх ирж байгаа нь тэр. Тэгээд кино хийн барьна гэж ингэж яваад санхүүжилт мөхөрсөлтийн шийдэхэр болоод эхэлэх гэж явж байгаад тэгээ хийж чадлагүй бас. Тэгээ юунаас олоо тэр төсөл маань тэгээ юу нэ? Гоо яг тэнд тэгээл одоо бас нөхөрч өөрөө ажил асуудал ихтэй байсан юм шиг ажил ихтэй байсан юм шиг гаан тэгээл тэнд ч одоо бас нэг зарим хүмүүс очсон байсан тэгээл дунд нь ингээл жоохон цаг хугацаа гээл тий. Тэгээ энд чинь ирээд нөгөө баг магаа сонгоно нэ тэрийг нэлээ нарийн төлөвлөгөө гаргацсан ийм байсан. Тэгээ Стивен Сигалыг Бээжин лүү авчиваа, Төвд рүү авчиваад тэгээ тэнд ер нь одоо ингээд Монголд бүх зураг авалттай хийнэ гээд Хонконгийн бас хэдтийн зарим нэг одоо Хонконгт байдаг кино үйлдвэр компанийн санхүүжүүлээгээд Монголд ирээд ингэж явж байгаад нөхөр бас тэндээ бас нэг зарим ажил төрөл нь болоогүй тухай бид бас нэг жоохон шалтгаан байсан юм шиг. Тэгээд оршилсан байхгүй. Хамгийн сүүлд киногоо хийсэн шүү дээ. Эрдэнэ бол одоо хүчрүүл болно гэдэг кино. Тэгээд чи Монгол хөвлөртөө оруулаад. За. Одоо энэ гачуурт компани, тэгээ манай компани гэдэг ингээд нэг хэдэн компани ивент тэтгээд чи энэ хүчрүүл болно гэдэг Чингис хаан киногоо хийсэн тэр. Тэгээд тэрний мантай сантаж бол Бээжинд одоо нөгөө хаттын кино үйлдвэрт. Стивен Сигл ямар дүр төрх байсан тэр одоо. Чингис хаан дүр төрх гэсэн тий. Юу дүрх нь нэг монголчуу бас тий. Тий. Монголчууд өөрөө бас монгол гаралтай гэдэг. Монгол гаралтай л гэж яриад байдаг тий. Тэгээд одоо сүүлийн тэр монгол эхнэр тэгээ бол энд ирэхдээ танилцсан шүү дээ. Тий. Ямар ч байсан нэг монгол бас холбоотой болж үлдсэн байна тий. Тэгсэн тий. Гэр бүлтэй болоод ингээл тий. Тэгсэн тий. Аха. Одоо харилцаатай байд юм уу? Одоо яг ер нь харилцаатай энд ирэхээр хаяа нэг бас таардаг уулзалт. Тэгээ саяхан цагаан нөгөө ерхийлэгч тамгийн газрын дарга байсан цагаан гоотой уулзсан. Чингис хаан киног Холливудтай одоо хамтарч хийх юм асуудлыг яриад явж байгаа гээд. Тэгээ бит хоёр уулзсан нэг хууч хөрсөн. Тэгээд би нөхөр тэрийг ярих нь оо тэгвэл би бас наа чи ингээд анх явжсэн шүү дээ гээд. Ийм төгөөгээд. Ийм төгөөтэй шүү дээ гээд. Гэсэн тэр үед бас цагаан гоо бас Стивен Спилбергт бас кино хий гэж 98 онд өччихсэн гинэ захиа. Оо за. Тий. Тэгээд эн чинь бас их сонин тохиолдол одоо бас нэг юм ижил төстэй үйл явдал болж ирсэн юм. Хоёр дахь нь Макдоналдсыг Монголд оруулж ирнэ гэж. Аа за. Тэнд оюутан болж очичээд бас ичлэгийн завсраа зүгээр байхгүй шүү дээ. Тий Монголд нэг энэ гоё одоо сүлжээг оруулж ирнэ. Сүлжээг бий болгочих юмсан гээл. Тэр зам яаж яваад. Гэхдээ тэгэд би 95 онд 2-3 удаа аппликейшн бүглөө захиа бичээд. Тэгэхээр л Монгол одоо тий Макдоналдсын салбарыг нээх чих салтанд Монгол ороогүй байна гэдэг 2000 он хүртэл тийм хариу ирдэг байсан 5 жил. Би чараас нь уухгүй бичдэг байсан байхгүй байсгийгээ 5 жил бичсэн шүү дээ юу нь бол тий. Тий бичэн тэгэл мэйл бичэн аппликейшнаа бүглөөд өгсөн Монгол яаж ийнэ гэдэг.
Тэгээд тийч нөгөө тухайн үедээ бол энэ чинь одоо сүлжээний энэ төрөн хоол Макдоналдс энтер гэдэг чинь бол бас л сонирн байлаа шүү дээ. Тэгэл болоогүй байна л гэдэг. А 2000 оноос хойш хариу өгсөн. Тэгээд дараа нь Монгол эйжент очиж бол бас л нөгөөтгэй шалгав. Тэгэхээр Монгол жигсаалтанд орсон байна. Гэхдээ хизээ гэдэг нь тодорхойгүй гэдэг. Одоо ч хариу жоох өөрчлөгдсөн. Одоо ч гэсэн тийм хариултай юу те. Мэдгүй одоо би сүүлийн одоо 2000 оноос хойш тэгэл дэ хийж байгаагүй л дээ. Тэгээд орж ирэхгүй байхыг бодход одоо хуц юу тодорхой байна. Бас болоогүй байна л гэж үзэж байна тий. Болоогүй байна. Танд бол нөгөө өөрийнхөө үзэл бодлыг нэх юм арай өөр цаг байсан байх л да. Дандаа л нөгөө асуудал нэгж байгаа. Тэгэхээр би өнөөдөр суух юм болоо гэхээр дандаа Аранда ажлын тоо баримт бэлдсэн байсан ч юм уу. Би өнөөдөр манай нэвтрүүлэгт анх удаа бид нэр айгаар таныг одоо дайлахаар шийдсэн. Сайхан айг байна. Тийм. Манайх ч одоо өчиг үед айг бол бас аль ч үйлрэлд уухаар тийм болсон байна шүү дээ, тийм. Тийм байна. Тийм байна. Тэгээ би өнөөдөр танд айг өгч байгаа нь бас наадамтай холбоотой. Ер нь бол Монгол та бол одоо үнэт зүйл Монгол хүний мөн чанарын тухай үндсэн учраас бас наадам бол яг тэртээ холбогдох байх л та. Ойр наадам бас бидний аюу хүнсэдэв байлаа тий. Наадам хийнэ гэдэг бол Монгол хүний бол бахархал одоо Монголоо эргэж таних маш ганган юм тий. Торгон зүйл шүү дээ. Тэгэхээр бол та наадмын комиссийн дарга шүү дээ одоо тий. Монголын одоо үндсэн наадмын комиссийн дарга. Энэ жилийн наадам ер нь ямар болох вэ? За энэ жилийн наадам бол одоо 2 жил монголчууд бараг наадсангүй. Дахиад нөгөө шидтэй ковид гэдэг нь болоо тийм. Тэгээ энэ жил бол одоо энэ үндэсний их баяр наадмын зохион байгуулах үндэсний орооны даргын үед бол наадмын бэлтгэл ажлыг бас нэлээд сайтар анх тал дээр анхаарч ажиллаж байгаа. Наадам бол одоо бидний та маш их өндөр ач холбогдол өгдөг цөөхөн одоо 2-3 байрээ нэг. Тэгээд сайхан одоо зун болох байх гэж бодож байгаа. Сайхан ч наадам болох байх гэж итгэж байгаа. Нэгдүгüүрт одоо өөрсдөө монголчууд энэ зуны дэлгэр цагц сайхан амарч одоо альжаалаа тайлах түүх соёлоо илүү их мэдрэх ялангуяа залуучуудтай чиглэсэн энэ монголынхоо үнэт зүйл өв соёл түүх үхийг илүү сурсан таниулах тал дээр анхаарья. Түүнээс үүсэн 2-3 хоног одоо баяр наадам гэж эсчэндээ цуглчаад тэгээ хаачдаг биш. Энэ зуны турш нас одоо хүүс харгалцахгүйгээр энэ бүх насныхан зориулсан ийм хөтөлбөрүүдийг илүү хөвгийн хөвслөлттэйгээ хамтарч бодлогоор дэмжиж одоо ажиллая гэж байгаа. Аа 2-дугаарт бол энэ гадаа дотоодын аялаг жуулчдыг бас илүү татах эдийн засгийн нэг юм эргэлтэнд энэ өөрсдийн өв соёлоо оруулах ажлыг эрчимжүүлэх эдийн засгаа бие төрөлжүүлдэг гэж ярьдаг гадаа дотоодод их орноос урчлыг гэж ярьдаг аялал жуулчлалаараа одоо орлого олъё гэж ярьдаг бол аялал жуулчлалын компани аж ахуй нэгжүүдээс эхлээд бас энэ наадмынхаа үеэр бүхэн зуны турш нэг юм одоо цуурал арга хэмжээнүүдийг зохион байгуулж одоо сурсан таниулж хаа хаанаа өрөөгөөчтэй хамтарч ажиллах ийм их өрмөц бас наадам болох юм тий. 2 жилийн дараа бас байх юм тий. Тэгээ 2 жилийн дараа байл гэхдээ их зохион байгуулалтын үед их өрмөц болно гэж үзэж байгаа. Төлөвлөж байгаа. Энийг дагсан нэг 2 асуудал байдаг. Морь бүх гэж. Нэг улс, нэг ард түмэн. Нэг үндэстэн. Тэгээд дэлхийд гайхуулдаг 93 наад ингээд 3 одоо морь бүх сур. Тэгсэн мөртлөө сүүлийн олон жил бүх сур 2 морь 2 бол дандаа маргаантай явж ирдэг. Наадам болохоор хин уралдах, хин барилдах гэдэг асуудал ирдэг. Нэг хэсэг нь барилт нь барилдахгүй гэж тоноргддаг, нөгөө хэсэг нь барилдахгүй гэж өмчрөхдөг. Морь болохоор одоо ирлээз Монгол гэдэг асуудал үүсдэг. Энд дээр цэг тавья гэж. Тэрийн сайхан хөлчлөд өгчөө. Мэргэжлийн холбоод одоо тэр мэргэжлийн төрийн бүс байгууллагуудын оролцоотой хөлнө тусгаад тэгээд мэргэжлийнч морь одоо уралдахгүй юу? Ба ер нь бол ингээд Монгол морь ойч хамгаалъя. Морин спорт аваа шүгжүүлье. Дээрэс нь одоо энэ мэргэжлийн холбоодооч мэргэжлийн болгоё гэж. Үргэлж одоо нэг юм хоёрын оронд маргаан
гараад идэг асуудал дээр нэдүүлээ зэг тавьцгаая гэдэг. Энэ том өөрчлөлтүүдийг бас энэ жилийн наадмаар бас нэлээ их юм байдаг. Тэгээ илүү жоохон бүтээлч үү. Тэгээ илүү тийм нэг юм одоо жинхэнэ. Тий одоо нөгөө гээд бахархлын хүмүүс нэгэ маргалдаад юм уу асуудал үүсгэр. Тий Монгол бахархал гээл одоо аман дээр сайхан ярээдэг ачир ажил дээр очиод биемтэйгээ нэг хэрэгтэй хэрэггүй маргаа хийгээл сүлд нь одоо энэ ч мар ус энийг оруулахын тулд тийм ч одоо ахуул өгөө өглөө гэл нэг тийм сонсхой аргагүй ичмэр юмнууд их байдгийн шүү дээ. Тэгээ тиймэрхүүнүүдийн боловлыг гэж тэрийгээрээ бас илүү онцлогтой болох байх гэж байна. За гэхдээ энд бол манай энэ мэрэгжлийн холбоод энэ баяр наадамд оролцдог үндэсний энэ спортынхан маань их хөв нэмрээ оруулах хэрэгтэй. Ирээдүгөө бүтээхийн тулд одоо өнгөрсөн өмнөх уртхаа судалж харж үхт үхээ мэдчихэж бид оршин тогтнож бас одоо улам бэхжиж үүжлээ. Тэгэхээр наадам бол тэрийг нь бас 100 жил наадам бол ерөөсөө нэг ч гол илэрхийлсэн шүү дээ тийм. Тэнтэй ярилцсан гээд манай редакцийн одоо бас хүмүүстэй санал авч яхад хотын тухай ярьсан болохоор би асууж байгаа байхгүй. Нэг хүн одоо би яг хэм асуусны төр одоо нэр хүндийн төлөө орхич гэж бодож байна л да. Тань зориулаад нэг асуулт асууж өгөөч гэд нэг асуулт өгсөн. Та яагаад Улаанбаатар хотод хамгийн гол газар нь усан оргилуур барьч ба гэсэн нэг ийм асуулт байна л да. Тэр би одоо яг л яг тэр асууснаар нь танд тавьж байна л да. Тэгэхээр олон хүн энийг бас одоо бодд юм шиг байна л да дотроо тий. Хэдэг ус төржүүлж хараад байгаа учраас усан өргөлөөр буруу юм шиг л харагдаад байгаа гэж ойлгож байгаа. Бид нэр төшөөж олон усан өргөлөөр хэрэгтэй шүү дээ. Өшөөж олон сайхан орчин хэрэгтэй. Жишээ нь би яагаад төв талбай дээр усан өргөлөөр хийчихвэ гэв. Тэгвэл тэрний оронд тэнд өндөр барилга бариад алхах суух сандалгүй салхилах одоо зогсох газаргүй болгоцсон бол одоо иргэд юу гэж ярих вэсэн болоо гэдэг. Би энийг бол маш одоо тий зүгээр шууд хэлж байгаа шүү. Нэг талд. Нөгөө талд энэ ус өргөлөр дээр ус учна биш. Ус хуул гэдэг зөөдгөл гээд байгаа. Хэрэггүй зүйл хийчлээ л гэдэг. Энэ чинь зөвхөн усан өргөлөөр чинь энэ хоёр орчим га байхад би сайн санахгүй. Хоёр орчим га талбаа нэг хэсэг байхгүй. Нийт ажлын нэг 20 орчим одоо хөвнө гэсэн үг. Энэ чинь явгууны зам, усалгааны систем, гэрэл гэрэлтүүлэг, нойл, за газар доорох шугамшүлжээ. Гээд ингээд хоочод байвал маш олон зүйл байгаа. Тэгээд төв толгойд дээр одоо хөдөө гадааны бүхэл хүмүүс ирдэг. Тэр битгийл Улаанбаатар хотын наслагдсан ороод үргийн бүх одоо хөөд багчууд, эмгэд хөгшүүд гэр бүл найзаараа алхахдаг. Тэгээд зуны 3 сартаа. Яагаад нэг 3 сард зуны усынхаа төв толгойд дээр ирчээд нэвтээхэн зүлэг ногоон дээр хажуу суугаад тэгээд одоо нэг усан өргөлөөрийн дэргэд алжаалаад хайлаад тэгээд нэвтээхэн бие засах газар ороод одоо бие амрахад гарч иж болохгүй гэж тийм ба дээр зураг ахуулчаад усан өргөлөөр дээр очиж тийм. Гэхдээ энэ бол зүгээр нэг тогтцолтой нэг хэсэг шүү дээ. Энэ хариг иргэн асуусан сайн байна. Өөрөөсөө дамжуулж асуулгасан баярлалаа тийм. Ер нь нэг хариулах цаг нь бас болцсон байсан. Яг нь бид нэр Шадар сайдаас амар сайн гэдэг нь юу асуух вэ гэсэн асуултанд хамгийн өндөр рейтингтэй саяхан асуулт байхгүй. Тэгээд би бас бодож байхгүй. За энийг л ер нь бид нэр асууя те. А гэхдээ яагаад вэ гэдгийг нь тэр усан өргөлүүдийг ажилуулхад хэрэгтэй шүү. Ус зөөдөг усынхаа төв талбайд
бүх шугам шүлжээний цангилаан дээр нь хувингаар ус зөөдөг, ус оргилуур хийгээ сууж яддаг тийм хотын дарга, тийм одоо инженер техникийн ажилтан алхам хаагч гэж арай үгүйсгэлээ үгүйсүүлээ гэхэд байж болохгүй зүйл. Энэ жил дахиад одоо за сая бол та ингээд буцааж цуцлаа гэж үг хэрглэж юм. За буцааж авсан гин за сая Эрдэнэтийн одоо эмнэлгийг буцааж авлаа. Хөтлийн цаймент энэ үйлдвэрийг буцааж авлаа. Энэ нь таны бас нэлээд санаачилж хөдөлсөн ажлуу те. Аа тодорхой хэмжээний сонирхлын зөрчилд таарахгүй юу? Та юу нэг эндээс юу нэг цуцлах одоо ингээд буцааж авах ажлыг хийх юу нэг хэцүү юу? Эсвэл энд ямар нэгэн одоо амар юм байхгүй шүү дээ. Элдв ярджийн дарамт шахалт дээр нь янз янзын гуйлга түүлэг ирнэ. Бүр хатуу хэлбэл янз янзын занл хэллэр нь зөндөөл юм дотор өнөөдрийг хүртэл туулж байгаа. Гэхдээ буруу гэдгийг нь мэдсээр бижээж энтэй эвлэрч нүдэн болоо чихэн дүлий явах тийм одоо эрх битэнд байхгүй шүү дээ. Зөв зүйлд одоо өөрийнхөө байгаа цаг үед шийдвэрээ гаргаад явчих чадахгүй одоо тэгж байж явах юм бол удамшигтай бас одоо гонигтай зүйл байхгүй л дээ. Тэгээ уус одоо энэ менежментийг авч явж чадах уу? Ер нь бол таны бодлоор ер нь авч явах шүү дээ. Чадна. Эрдэнэтийн жишээ шүү дээ. Эрдэнэт 49% өвчлөгдсөнийхаа дараа бол улсад 185 тэрэм төгрөг татвар төлжсэн бол одоо өнгөрсөн жил 1.2 их 80 төгрөгийг татвар төлөрүүллээ. Дээрээс нь ард иргэдийнхээ одоо энэ бүтэн ковидын үед хүндрэлтэй цаг үед айл өрх албан байгууллагуудын аж ахуйн нэгжүүдийн цахилгааны төлбөрт 700 гаруй тэрэм төгрөг төллөө. Гэхдээ хувийн салбараас бас гараага хэлжсэн үеийн үед бол хувийн салбар бол бас нийгмийн маш том ачааг үүрж явж шүү дээ. Тэр бол одоо мархахын аргагүй юм шүү дээ. Шат сайтын хэлсүү гэж би бодож байна тийм. Хариг угаач. Тэгээд та гарц гэдгийг юу гэж боддог вэ? Юу юм? Манай нэвтрүүлгийн бит хоёр бол гарц гэдэг сэдвээр ярилцсан гэж би одоо бодож байна л да. Two people had a meeting. Тэвэрхэн хөдөлгөөн болон явган зөвчөчөө хөдөлгөөн огтлцохгүй тулд одоо явган үний гарцтай гарамтай хэсгэр явган зөвчөчөө айлгүй байдлыг хангах бий болох үднээс бол гарц гармыг бол бий болгосон. Ингээд өрмийнхэн заалтын дагуу иргэд маань гарцтай гарамтай хэсгэр бол замд гарах ба. За гарц нь өөрөө зохицуулдаг одоо гэрлэн төхөөтэй гарц зохицуулдаггүй гарц гэж хоёр юм байгаа. Монгол Улсын замын төлөвийн дүрмийн 1-2-ын талаар гарц гэж тодорхойлт байдаг. Тэр нь замын зэрэгэлдэх нутгийн хэсгэрлүү орох түүнээс харахад зориулагдсан зорчих хэсгтээ нийлсэн бэлчрийг хэлнэ гэж заасан байдаг. Түүнд оролцож байгаа явган зорчиж иргэд маань гарцтай гарамтай хэсгэр одоо зам өнгөлөө аюулгүй байдлыг хангаж гарах цашгүй шаардлагатай. Яг стандартын хандлага нь нийт хотын хэмжээнд болон хөдөө орнотдох улсын хэмжээнд бол гарцыг бол одоо байршуулж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж за иргэд маань гарцтай гарамтай хэсгэр зам өнгөлөө гарч байгаа. Гол төлөв одоо нийт хотод иргэд маань зам өнгөлөө гарахтаа явганы гарцсан дээр өөдөдөөс мөргөлдөд үү. Гэтэл энэ өөрө зам хөдөлгөөний дүрмэнд хөдөлгөөнд оролцоход одоо иргэдийн аюулгүй зөрчилдөх бий болох үүднээс дэрэс бол явганы гарцтай гарамтай хэсгэр гарахтаа баруун гартлынхаа цахийг үрж явна гэж. Хөдөлгөөнд оролцож байгаа иргэд маань ерөөсөө гарцтай гарамтай хэсгэр аюулгүй байдлаа хангаж явган зөрчиж иргэд маань зам хөдлөө гараарай гэдэг нийт хотод мэдээлэл үзэж байгаа учраас нартай зөвлөжлөө. Сайн бол нэлээд төвөгтэй гарцны тухай бол ярилаа л да тий. Гарц гэдэг их тухч мөртлөө их чухал үг байна нэр байна. Гарц гэдгийг бол хөгжил, дэвшил, өөрчлөлт, шинжилт. Хий гэвэл арга болон хийхгүй гэвэл шалтгаан болон гэдгийг хий гэдгийнх нь одоо тал нь илүү дагуулж явах хэрэгтэй амьдралын олон эдрээтэй асуудлуудыг ганц хугаар хэлж. Би үгийнхээ бас нөгөө ярианы үгэнд хэлчихсэн тийм хөдөлмөрч гэж ойлгож болно шүү дээ. Бид нар зөвхөн хөдөлмөрлж л хөгжил дүүрэн. Зүтгэж байж. Тэгэхээр тэрний гарц бол хөгжлийн одоо гарц бол ерөөсөө хөдөлмөр. Хөдөлмөрлж хөгжиж байгаа хөгжих гол зам нь өөрөө гарц тийм. Буруу тайлбарлаж яаж магадгүй. Тэгж л харж байна тийм. Яг таны үгээр өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөе гэж бодож байна. Ер нь бол гарц бол хөдөлмөр байж болох хөлбрийг битүүрийн яриан дээр тийм дүгнэлт болгож үлдээ гэж би бодож байна. Таны ажил би амжилт төсөө. За
За би анх эхлэхдээ урд нь таньдаг байсан үнтэйгээ уулзж байгаа. Яагаад өөр хөвөрөө дуусчихсан. Лог алдаа зүгээр хамгийн гол нь нөгөө хүмүүс байна. Энэ бүх яриаг сонсоод миний асуусан асуултыг бас зарим хүмүүс тайлсан байх гэж бодож байна. Нилээн амаргүй юм байна гэж бас хүмүүс бодох байх. Тий. Тэгээд ямар ч байсан гарц хайж байгаа. А таны бусад олон гарцд би бас Монгол иргэний хувьд амжилт хүсье гэж бодож байна. Иргэ хойлоо уулзъя. Тэр үед бид хоёр гарцыг яаж тайлах уу гэдэг тайллаа үзье. Ямар ч байсан ковид бол тоон багаслаа. Бидний амьдрал бол арай өөр гэрэл гээгийг бид нэр те бас авчирлаа гэж бодож байна. Тэр мэнь наадмаар бас те тодорхой хэмжээгээр харагдах бах. Тэгэхээр энэ жилийн наадмыг хамтдаа тэмдэглэе үзье. За баярлалаа. Тэгээд ус цаг зав оруулж сайхан дэлгэрэнгүй нээлттэй зүлүүтэй ярьж суусанд бас танаа хамт олон талархлаа илэрхийлье. Ер нь бол ямар ч цаг үед юунд ч гарц байдаг гэдгийг л одоо та бүхэн өөрсдөө мэдэрч энэ нэрээ өгсөн байлгүй. Тэгээд монголчууд бидэнд бол одоо асар их баялаг байна, боломж байна, газар нутаг байна, өргөн уудам сайхан их орон байж байна. Бүх хүн одоо хүчээр дайшлаад энэ гарц шийдлээ гаргаад ажиллавал хөгжлөө орох юм байна. Улам хямцэл төсөө. За баярлалаа. Айрг бас хамтдаа. Айрг хамтдаа юм даа.